За баярлалаа. Тэгэхээр энэ үндсэн хуулийн цэц үндсэн хуулийн заалтыг хүчингү болгоцсон. Тэгэхээр энэ заалт нь бол засгийн газрын гишүүн улсын хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болох тухай энэ заалтыг хүчингү болгоцсон учраас засгийн газрын гишүүдийн хувьд үндсэн хуулийн хий орон зай үүсээд энэ хий орон зайг үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж байж хүчин төгөлдөр болгож авах. Нэгүгээр хэлэх юм бол үндсэн хуулийн цэцийн шийдвэр өөрөө улсын хурлыг үндсэн хуульд олгох нэмэлт өөрчлөлт хийх ийм гарцаагүй байдлаар оруулчлаа л да. Тэгэхээр би тав хоног би өчигдөрч асууж ирсэн энэ үндсэн хуулийн одоо өөрчлөлтийг оруулж байгаа бусад дагалт хуулиудаар энэ үндсэн хуулийн цэцгэдэг байгууллага ингээд дуртай үедээ үндсэн хуулийн заалтыг хүчингү болгоод нэгүгээр хэлбэл үндсэн хуулинд халдаад байдаг энэ байдлыг одоо бүр хатуу хааж өгсөн ямар зохицуулалт хийвэл гэж би асуух гээд байна. Тэгвэл энэ жиг сонир байгаа байхгүй юу? 2019 оны 11 сарын 14-нд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталсан тийм ээ. Тэрнээс хойш одоо бараг 3 жил болох гэж байна шүү дээ. Тэгээ 3 жил болох гэж байхад таг байж байж байснаа гэнэтхэн гаргаж ирээд тэгв их судлын хуралдаан хийгээ үндсэн хуулийн заалтыг хүчингү болгочихдг. Дахиад магадгүй бид нэр өнөөдөр үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлт хийж гээд гэтэл дахиад тодорхой хугацааны дараа үндсэн хуулийн цэц ийм шийдвэр гаргаад байх юм бол тарахгүй мэдээж тарахгүй шүү дээ. Тийм учраас энэ дээр одоо ямар зохицуулалт хийвэ энийг одоо тодорхой хэлж өгч болох уу? За юуны хувьд бол мэдээж өнөөдрийн энэ хууль шийдвэр батлагдаад дараа дараагийн хуйлууд орж ирж хэлцэгдэх бах. Тэр үеэр ярих хэлэх зүйл бол байгаа. Ер нь одоо сүүлийн үед энд нэг ажиглагдаад байгаа юм бол энэ улсын хуралд байж байгаа дандаа Монголын баялаг том орд газруудыг өөрийнхөө мэдэлд автсан дангаараа нэг гэр бүл одоо сөлмөж байгаа. Цаашлах юм бол төрийн албыг төрлийн алба болгосод энэ дэсдэлтэн дээр концесс авшигчид энэ хөгжлийн банкыг тонон дээрэмдэгчид элдвээ юмнууд одоо сүүлийн сервэн дээр агсчихад манифетиныг эдийн юмнуудыг одоо энэ хөгжлийн том дэсдлүүдийг гацаагч энэ улс орны одоо хөгжлөс хойшин чангаагч мэтээр одоо ингээд дайраад байх боллоо. Тийм учраас энэ улсуудтай бол ер нь эцсийн хүртэл одоо хацуу тэмцэнэ. Энэ 20 жилийн хугацаанд би энэ улс орны эрхээшийг ард түмний талд зөвийн талд зогсож тэмцэж тодорхой үр дүнд хүрч ингэж ирсэн. Тийм учраас энэ 24 он хүртэлх энэ бүрэн эрхийнхээ хугацаанд бол энэ хөтөлбөртөө үзнэ. Офшорчд байна. Офшорчд одоо улсын хөрөнгө мөнгөг аваачаад далдалцсан нөхдүүд. Гэхдээ ер нь элдвийн юмнууд одоо ингээд сүүлийн сервэн дээр ягсч хад сагалдаад байна. За баярлалаа. Окей, асуулт байсангүй. Одоо яаж хасм? За хууль санаачлагч Нямагийн их болдог шүү. Энэ асуудлууд өчигдөр яригдаад шийдэгдээ 4 хуульд нэмэлт өөрчлөлт орсон байгаа. Ер нь тэр хуулиуд гарах шалтгааны талаар би бас түрүүн хууль санаачлагчдын илтгэлд хэлсэн. Нийгэмд янз бүрийн байр суурьтай байгаа учраас энийг тойроод асуудал үүсээд байна. Нөгөө талаараа үндсэн хууль бус туулаар цэцсэн эцсийн шийдвэрийн зөв бурууг шүүх эрхтэй өөр субъект байхгүй. Энэ тохиолдолд улсын хурал тодорхой хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулж яваад тэр цэцсийн гаргасан шийдвэрийг зөв бурууг шийдэх биш, тэрийг цааш нь яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дэг бусад журмуудын зохицуулсан ийм зүйлүүд гаргасан, хуулиуд гаргасан. Тэр хуулиудаас 2 нь цэцсийн тухай хууль, цэцсийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх тухай хууль 2 дотор нэмж үг оруулсан. Тэр нь үндсэн хуулийн цэц бол одоогийн хуулийнхаа заалтанд хууль бусад шийдвэрүүдийг үндсэн хуульд нийцэж байна уугүй гэдгийг хянаж үзэх тухай заалт байсан бол бид нар нэмэлт өөрчлөлтөөрөө
Үндсэн хууль түүний нэмэлт өөрчлөл тэгээ бусад хуулиуд гэж юм хийгээд яг одоогийн байдлаар бол энэ чигдэр батлсан одоо мөчийн төгөлдөр мөрдөгж байгаа хуулиар цэц өөрөө үндсэн хуулийн заалтуудыг зөв бүрүүг нь хэлцэж байхгүй тухай юм зохицуулалт орсон. За ер нь цэцийн тухай хууль маргаан хэн шийдвэрлэх тухай хуулийн төслүүд өргөн баригдсан байж байгаа. Энэ үнийг бид нар бас болж игэл яаралтай хэлцээд шийдэх хэрэгтэй байгаа. Тэгээд тэнд дотор өчигдрийн гаргасан хуулиудын заалт бас тэр агуулах хэлбрээр орох болов гэж бодож байна. За тийм тохиолдолд дахиад цаашдаа цэцийн гаргасан шийдвэрүүдээр энэ нийгэмд цэц ингэх ёстой, тэгэх ёстой гэсэн өөр өөр байр сууриуд гарахгүй байхаа гэж бодож байна. Зүгээр цэц өөрөө гинт гаргаад ирсэн гэж бас гишүү хэллээ. Тэгээд цэц өөрөө асуудлыг гаргаж ирээд хилцэх хуулийн боломж байхгүй. Энэ асуудлыг бол улсын хурлын нэр үхий гишүүн бас нэр үхий иргэд цэцэд гомдол гаргаснаар хилцэж байгаа гэхлээ. За одоо ихэнх гишүүн чимдгийг хурл бодор асуулсан. За би бол асуулт асуухгүй. Тэг өнөөдөр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах талаар